Мишель Экспогоос цагаан сарыг угтан жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг. Цагаан сар 2026 үзэсгэлэн энэ жил 22 дахь жилдээ амжилттай зохион байгуулагдаж байна. Монгол түмний уламжлалт баяр болох цагаан сарыг угтан зохион байгуулагддаг тус үзэсгэлэнд үндэсний манлай үйлдвэрлэгч болон албан ёсны импортлогч нийт 150 гаруй байгууллага, хувиараа бизнес эрхлэгчид цагаан сарын хүнс, баярын эдээ, бараа бүтээгдэхүүнийг үйлдвэрийн үнээр болон хямдрал урамшуулалтайгаар хэрэглэгч та бүхэнд хүргэж байна. Монголчуудын уламжлалт сар шинийн баяраар бид бүхэн хамгийн чанартай, өргөн сонголттой, өнгө үзэмж сайтай бүхнийг худалдан авахыг зэрдэглэлээ. Тэгвэл Мишель Экспогоос зохион байгуулж байгаа цагаан сар 2026 үзэсгэлэнд таны хүсэл зорилгод нийцэн бүх төрлийн бараа бүтээгдэхүүнийг өргөнөөр худалдаалж байна. Мишель Экспо цагаан сар 2026 үзэсгэлэнг жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг бөгөөд энэ жил 22 дахь жилдээ амжилттай зохион байгуулж байна. Цагаан сар үзэсгэлэнд нийт 150 гаруй байгууллага болон иргэдийн олон нэр төрлийн бараа бүтээгдэхүүнүүд дэлгэцэн байна. Манайх болохоор Zebra Frozen Food гэдэг байгаа. Шведээс almond ын cake нүүд, тэгээ Германаас ийм Filzgrab гэдэг ийм cake нүүд байгаа. Тэгээд Швейцараас Грек йогурт гээд оруулж ирж одоо Мишель Экспод энэ бүтээгдэхүүнүүдээр оролцож байгаа. Манайх одоо 27 оноос хойш энд гараад нь зогсож байгаа. Одоо бүгдээрээ агуулгынхаа үнээр зарагдаж байгаа. Манайх болохоор Cosmo тэрээд байна. Манайх болохоор Messi гэж шинэ бүтээгдэхүүн оруулж байна. Cook Master-ын печеньүүд байгаа. Хасен Эсэгийн лаас ногоо компотуудаар оролцож байна. Кенгуру даавны бас самрууд байна. Тэгээд бас шинэ төрөл Прегал юу орж ирж байгаа. Прегалын шоколадаар оролцож байгаа. Прегалууд нь болохоор 10 дээр 1 урамшуулалтай явагдаж байна. Шоколадууд бас Прегалын шинэ шоколадууд орж ирж байгаа. 10 дээр бас 1 урамшуулал явагдаж байгаа. Манай бүтээгдэхүүнээс бол хүмүүс аягүй их авч байна. Одоо яг салаадны бүтээгдэхүүнүүд байгаа хгүй шиш, швандуу, одоо туна, компотууд байгаа болохоор хүмүүс аягүй их өргөнөөр үйлчлүүлж байгаа. Тэгээд Монголын ард түмэндээ хэлэхэд манайхаар ирж үйлчлүүлээрэй. Манайх 2 сарын 17 хүртэл үзэсгэлэнд оролцоно. Цагаан сар үзэсгэлэн нь энэ жил 3 хэсгээс бүрдэж байгаа бөгөөд цагаан сарын хүнс 2026 дотоодын болон импортын бараа бүтээгдэхүүний үзэсгэлэн нь энэ сарын 11-ний өдрөөс 2 дугаар сарын 17-ны дуустал үргэлжилнэ. Та бүхэн үзэсгэлэнд хүрэлцэн ирснээр цагаан сарын тавгийн эдээ хүнс Монгол үндэсний дээл хувцас гоёл чимэглэлээ нэг доороос худалдан авах боломжтойгоос гадна бүх бараа бүтээгдэхүүнүүд нь үйлдвэрийн үнээрээ худалдаалагдаж байна. Мөн түнчлэн энэхүү цагаан сар 2026 цуврал үзэсгэлэнгээр өдөр бүр 3 азтай одтой үйлчлүүлэгчдийг шалгаруулан урамшуулсаар байна. Бол манай шинэ бүтээгдэхүүн аварга ашаа Натура одоо манай компани одоо хамгийн өндөр борлуулалттай бүтээгдэхүүнүүд болцсон байна. Өнөөдөр гэхэд манайх одоо хоёр удаа ашаанаа татлаа. Өглөө ирсэн ашаа маань одоо дууссан байна. Одоо дахиад дараагийнх нь ирж байна. Ер нь бол манайх маш сайн борлуулалттай байгаа. Тэгээд манайх яг ашигладаг, хэрэглэдэг бүх хүн хэрэглэгчдээ баярлалаа. За яг өнөөдрийн байдлаар бол манай урамшууллууд өглөө ирээл дууссан байна. 0.5 та Вайбцууд нэг дээр нэмэх нэгээр ирж байгаа. Тэгээд тоорын амттай газгүй ус нэг дээр нэмэх нэгээр ирж байгаа. Тэгээд манайх яг бүх бараа бүтээгдэхүүнүүд маань үйлдвэрийнхээ үнээр зарагдаж байгаа. За энэ жилийн цэгцлэн худалдаанд үндэсний уугуул үйлдвэрлэгч Мах-Эмтэс компани маань бүх бүтээгдэхүүнээрээ хүрэлцэн ирсэн байна. Бүх бүтээгдэхүүн маань үйлдвэрийн үнээр худалдаалагдаж байна. Мөн 100 мянгаас дээшээ худалдан авалтанд хөрд эргүүлж гарын бэлэг өгч байгаа. Тэгээд шинэ гарсан бүтээгдэхүүн болох хуучны 10 60 бяцлагтай салиам, энгийн салиам болох оргил бүтээгдэхүүнээрээ амтлахайт худалдаа бас явуулж байна. Манай Мах-Эмтэс компани Мишель Экспогийн 107 дугаар павильон дээр байгаа. Та бүхэн минь хүрэлцэн ирж худалдан авалтаа хийгээрэй. Мөн үзэгч та бүхэн энэхүү үзэсгэлэнд зорин ирснээр азийн сугалаанд оролцсон 1 сая төгрөг хүртэлх бэлгийн азтан болох боломжтой. Та бүхэн Мишель Экспогийн цагаан сар 2026 үзэсгэлэнд хүрэлцэн ирж худалдан авалтаа хийгээд олон олон бэлгийн эзэн болоорой. Та бүхэн сар шинэдээ сайхан шинэлээрэй.